210 хүн албан тушаалтныг гэрчээр дуудана. За энд Монгол улсын ерөнхийлөгч асан Элбэг Дорж Баттулга, за сангийн сайдаар ажиллаж байсан Баяр Цогт Хүрлбаатар, MCS Group-ийн үүсгэн байгуулагч Sky Resort GKK-гийн эцсийн өмчлөгч Од Жаргал, Таван Бог Трейд Group-ийн үүсгэн байгуулагч Баатар Сайхан, Буян компани үүсгэн байгуулагч Жаргал Сайхан, Улсын их хурлын гишүүнээр ажиллаж байсан Бацаандан Эрдэнэ Чимэг, Батбаяр, түүний охин Жаргалан, Улсын их хурлын гишүүн Цогтгэрэл, Ажшаа гэсэн нарын 210 хүнийг гэрчээр дуудахаар байгаа гэдгийг та бүхэнд хэлье.